За, удаан хугацаанд энэ дараа бичлэг оруулсан уучлаарай. Гэхдээ Жэлэн та. Тэгээд желийг бол ийм ихээр цуглуулсан байгаа нь харагдаж байгаа. Та нар ч гэсэн зөндөө цуглуулсан байх. Эсвэл зарим нэг нь гэртээ ингээд гоё кино минь үзээд те. Зарим нэг нь одоо ингээд намайг үзэж байгаа. <laughs> За, тэгээд та нар маань аймшгийн зүйл үзэхэд бэлэн үү? <laughs> Тухлаа суугаад таалал сорхино. Jelly lover. Миний зэлэндээ хайртай шүү. Өөр Лили. За, сайхан кола уунаа. За, нэг Facebook ороод нэг сайхан юмнууд аваад. Аав юу гэнэ? 10 цагаас өмнө бидийг оронд нь оруулаарай гэнэ. Энэ мó дараа айгүй бол утсаа авахаа тоглож байгаад очиж шалгахаас. Гэрлээ унтраа да. Өө, чи орондоо орсон юм уу? Орлоо шүү. Унтчихлаа да. Миний дүүц нэр. Өдөр ирэх тусам л том болоод байгаа. Вати вати. Хм? Одоо юу зурчихсан юм бэ? Лили, би бас өөр Лили гэнэ үү? Одоо ямар мангасаа зураа хийсэн юм бэ? Одоо миний муухай ашиг л яасан юм бэ? За, аавд дүүг унтчихлаа л гэж хэлж л унтахаас та нар. Ядарч шүү. Аа, сайхан гоё тоглож байгаад гүнээр тавна. Вай. Яа, тэгээд. Ямар өөр эрс ирч вэ би ч одоо. Би юу хөдөлж болохгүй. Үгүй, чи одоо сэрж мэрцэн баа чи. Юу яаж байгаа чи? Яваач чи. Орлоо орохгүй байлаар юм чи. Тэр алцгаж байгаа шүү. Үгүй. Гэрт юу ороод ирч вэ? Одоо би юу та? Үгүй юу сон хөдөлж чадахгүй. Зүудээсэн баг та. Юу вэ? Ачч. Утас яагаад ажиллахгүй? Юм зүтэлж. Тэр зурсан зурган дээрх хүү юм ба та. Лили. Анаа хайчч юу? Орноос хайцсан баг та. Тэр гал тогоонд хэн байна? Юу вэ? Манай гэрт хүн ороод ирсэн баг та. Цоогоо гарч ирсэн байх юм. Чи юу? Хэн бэ? Ой, анин дүү. Үгүй. Ямар балай зүү зүдэлж 3 цаг болж штэ. Йой. Ана одоо хайцсан бол өрөөнд байгаа болов уу? Энэгийн ороод яхаар юм аймар цэвэрхэн байдаг билээ. Нэг балбаасан юм байж тий. Гал тогоолоор орсон байх та. Арай. Нэ. Үгүй. Миний зүүдэлснээс сунтал байна та. Гэтэ ани айдч ба. Хар шөнөөр тэнэ явчихдаг. Тэгээ бичлэг таалагдсан бол лайк сабаа дараач тий. <laughs> Баяртай. Хаалга тань 3 нийтэд.